унтчихсан байраа. Йоо. Харин юу болоод байгаа юм бэ? За хэл л дээ. Яг ингээ гангалцаа харин хэл л дээ. Ингээ гангалцаа чи. Хана. Хана хэлээ штэ. Яна цаг яваа гэж таараа. Яна. Чамаас олж байгаа штэ. Цараас ирэх гэсэн чатарч чамнаа. Цаг барихгүй маа. Өгтөө хөө яа цаг барих юм хэцүү юм штэ арай. Тийм үү. Тий. Яа ингэж гангалч вэ? За хэл. Би ганглаагүй би гангалч чадсангүй. Яагаад? Энэ би жирэмсэн махтай ч өмсчихсэн юу ганглах. Айлари. Хөөхөл нь штэ. Энэ чи би жирэмсэн махтай өмсчихсэн штэ. Тэгээд би жирэмсэн биш охтой өмсдөг юм уу? Жирэмсэн байхдаа өмсчихсэн уцыг жирэмсэн биш болохоор өмсдөг юм уу? Та хэлдэ. Өмсдгүй өмсгүй. А? Хэлдэ. Би нүрээ ч бас их бодож чадсангүй. Аа, юу? Амар бутчаад ах чинь. Яг штэ би. Гүр энэс илүү шавардах байсан юм уу? Юу нэ? Шавардах аа. Би чамд хэлсэн штэ нүур хүзүү хоёр чи ялгараад байна гэсэн чи. За за түү хүзүүг нь бутчихчих. Бутчихсан штэ. Йоо, алхари. Тэвт юм аялаад байгаа хараа. Үсээ нөгөө ороогод исэн. Хаана нөгөө үс чи нэх цаг гаргаад ороосон. Тэ би их цагаар ороогүй ч үзүрийл эргүүлсэн. Аа. Чи хаана намаа гоочлоод ам яраа. Гоочлоо үгүй зүгээр. Үнэнгийн л хэлж штэ. Уурлц юм уу? Миний хэр хайш авах гэж байгаа хэл. Юу боллоо? Хин тамигчсаа даа. 7 сарын 1-ээс арай. Яахгүй гэж байгаа шүү дээ. За. Аач чадсангүй. Гутал мутлын хараачтай юм гэж чи. Харин ч гоё гутлах чи. За дөлгөө нөө мэ. Жирэмсэн бахтай хүмүүсчсэн нөгөө гүйдтэй байгаа. Нөгөө л зүйтэй байгаа. Дөлгөө нөө мэ. Сая яг юу хүмүсчсэн гэж та нар бодож чи. Өмсөж болох л байсан байх штэ гада хараа. А? Дулаах л нь штэ. Дулаахандаа би шаарэ зөгцөхгүй гэж хэлээд тахад та. Ямар сони юм бэ? Бараг хаар алцлаа шүү дээ. Ой асчин гарцсан дээрээс нь тэгээд чи боддоо бай. Рок тоглолт үзэх гэж явж байгаач чам шиг юм шинэ жилийн гутал тэгээд палаж өмсдөг хүн байх уу? Нөө тэнд рок уч бүр нүд нь оройд. Тэр чи ерөөсө хувц энэ хүлэн авалт юу гэж өөрийн гэсэн кодтой рок тоглолт чи арай нэг бол хар өнгийн хувц нэг бол сайн гүмсдэг штэ. Заатай чи чиний хэлснээр харъя. За тийг. Чам шиг шинэ жилийн палаж өмсөд очдөг хүмүүс байхгүй шүү. Шинэ жилийн палаж биш штэ хараа. Тэр чи шинэ жилийн өмдөр өмсдөг штэ. Тэнгүүдээ доогор чи ямар гот өмсөж байлаа. Заатай гот. Тэр чи шинэ жил биш хараа. Амьдралын гот. Заатай гот чин тэгээд шинэ жилээр л өмснө үсттэй. Чи тийм чам шиг гялзуулаа саатай гот өмсөн явж байгаа юм олж харъя. За би яг энэ сайтай явах бодлоготой байх юм чамд хэлээ тэ. За тийм. Тэгээ дээрэс нь тий чи яг шинэ жилийн арга хэмжээнд төр зүгээр джинс бодлоготод орж байгаа тал айлхан штэ анда. Би нэг ганц өдөр нэг өсгөл байгаа тал өмсөж гой палаж палаж өмсчих гэсэн чинь ээж төшөөр хоёр талаас жан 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 гэсээр миний хувцыг тайлуулад намайг жирэмсэн бахтай өмсөж исэн энэ палаж энэ жирэмсэндээ өмсөж исэн бүх хоёр тал бол буцаал оруулчлаа л та. Одоо тихээс өөр арга баг. Тэгээ за яг энэ дээр ядаж нэг ингээд таркоко өмссөн байсан чинь 100 халуун 100. Син чинь өгөлсээр хуй гарчин гарлаа маасаа гэж яагаад. Таркоко өмсөв. Тэр би сая гараа явсан чинь хүн чинь өөртөө итгэлгүй явахаар амар хөгийн явдгийг юм байхгүй. Хөгийн явдгийг юм байхгүй. Йоо гэрээс нь автасыг бодлоо хөрөх гэж би юмсэн яаж явба. Яаж явсан? Аа. Өөртөө итгэлгүй үуч яаж чадахгүй юм шиг байна. Миний үнэхээр палаж үнэхээр өсгийтэй гутал өмсмөр ээ нөө. Тэгвэл хоёулаа кино үзээд явхад хой болцоод тэгээд явъя тэхөө. Тэр үед миний хайрста дуртагаар холцсон. Чамаг би болцоон дөржин. Тарара дарара болцоон дөржин. За болцоонд нь явъя шүү. За тэгвэл миний хайр тэр сата дүүпэл палаж ариун өмсөр за. Тийм ээ. Тэгээ хоёлоо гээ кино үзээ гээ хаалтанд орчих. Тэхөө. Тий. Я одоо бид автосан дотор явж гээ. Бид
хоёр бит хийдэг нэ нэг олоолаа гэж байна. За тэгээд өнөөдөр юу их чанаа гэхлээр хэлэхгүй. Харин генетик үзүүлээ. Тэгээд за хэлчихье. Бид хоёрлоо дэлхийн од залхсан. Дэлхийн олон орнд хүмүүс төрөлтийн нөлөөж байгаа. Дэлхийн олон орнд хүмүүс клейж байгаа, сонсдог, мондөг хамтлаг, дээхүү хамтлагийн жамбал маань төшөөтэйэр тайлбарцсан. Бид хоёр амар баярлсан. Би ойрлсон. Өвнө штэ. Тийм, тэгээд тоглолтын дээр маань ирээрээ гэсэн. Бид хоёр тоглолт руу явахын тулд өнөөдөр охин хамгийн анх удаа нэг сар арай хүрээгүй 4-5 хоног тахтан охиноор төр орхиод тэгээд дээхүү хамтлын тоглолт руу явжээ. Тэгээд тоглолтоос нь жоохон эрт очиод нэлээд эрт очих хэрэгтэй байсан боловчиг охиноос эрт очиход гарахад хэцүү байлаа. Тэгээд охиноо хүлж мөхүүлээд тэгээд өөртөө бас гарч ирэх гээд юмаа бэл яг үүндээ хүүхдээ нэлх хүүхдээ ингээс урагч бас цаг барих их хэцүү байдаг юм санаар сурна. Тэгээд охиноо гадаа дөнгөж автуулсан тус ч охины санд юм биш. Охины сандчлаа. Тэгээд миний охин өнөөдөр имэтэ хавлцсан. Тэгээд одоо бид хоёр дээхүү хамтлагийн хамтлагч уулзаад тоглолтын үдээ маань нэлхэн хүчрээс удаан оройтож явж чадахгүй байх. Буцаад манай гол нь герман жоон зайтай учраас гэрээс тоглолтын газар хүртэл цагийн өмнө ирж очих гэж цаг цаг 2 цаг ингээд замдаа ирж очих тоо. Юу байна? Тэгээд төшөө маань өнөөдөр бол нэг савхин ганц рок яг байдаг. Хантаа зэдэг. Тэрийг өмсөхийг хүссэн боловч Монгол хэмжээнд би дээли өмснө гэсээр байгаа төшөө цайны ганц цагаан дээр. Цайны ганц цагаан дээр. Би болохоор бас дээл загвартай энийг өмссөн. Энд бас гололтгүй энэ миний дээлэн загвартай хувтас маань. Тэгээд босод дээл төшөөтэй хаос нэг цагаан дээл үү тэрийг өмсөх гэсэн чинь бас яг хоёр адилхан цав цагаан юм. Их шиг шиг хоёр харагдах гэдэг нь яриад байгаа. Тэгвэл за хоёр шигнээс нэг нь байсан дээр. Нөгөөх нь ямааш явъя гээд болог ирэв. За тэгээд тоглолтын цай найчнаас харах нь үүрэг нэ. Зяд өлгөн юм аа. Өөрийнхөө бургаас болж хоторж байгаа учраас хэвээ урд ороод хэлчих гэж. Өнөөдөр гадаа ямар гоё юм аа. Аа? Сайн харин юу ч яриагүй ээ. Зүгээр л ингээл юм ярьсан. Өөрийнхөө бурууг тань өөр юм ярьсан юм аа. Чи ингэж болохгүй шүү дээ. Ханицаа байна. Ханицаа байна ингэж болохгүй. Хөөе хараа. Гадаа ямар гоё байна тий. Хүмүүс ингэж гадаа суугаад фими уугаад чи таахгүй юу? Ингэж явж шүү дээ. Дэлгүүр байгаа дээ. Энд тоглолт үзэх гэж байгаа шивэдүүд бас таарлаа тий. Монгол зүгсэн тий хараа. Тэр нь яаж мэдсэн бэ гэхээр дээгүүрөө Монгол цамц үзсэн байна. Монгол хэрэгтэй. Тий. Тэр нь амар гоё санагдлаа тий. Дээр их хараа шууд энэ хоёроос тоглож явж байгаа хтаа гэж хэрэг яг л 2-3 минут амжилт явуу шүү. Чи хамгийн гол наатахад зүв заа за. Чи наатахад чи гэж гүүч хэлдэг амд. Чи өөрөө гүүлдэ би араас чи тэгэл гүүч шүү. Чи өөрөө араас амар удаа яваад ир. За би 2 цаг зүгээр баг амар хоцорч ирсэн тий. 6 цагт ирэхтэй байсан чи ингээд хүүхдүүдээс олоо ингээд хоцорч ирээд тэнгүүтлээ сая ирсэн чи манай хүмүүс маань сая хувцаа өмсөж сольж байгаа юм байна тий. Харин битээ орд илдэх үү. Чи ойрдохгүй бүр ийм болчиход шүү дээ. Ингээд яваад шүү дээ. Тэг ямар сайн амжаад ирсэн. Одоо бид хоёр жоохон юм хум уугаад амьсгаа авчаад тэгээд тоглолтын дараа дахиад тогтоо болсон юм. Тоглолтын хэдэс бас хараа араас юм уу? 13 дуутаа гэсэн юм чи. За тэгэхээр нь болчих тий. Окей. Сайн уу. За юу ч гэсэн битээр амжаад түрээд ирлээ. Тэгээд орхосоо юм аа дөлгөнөө минь жоохон юм уугаад өөрийгөө цэнэглээд тий пи уухгүй юм чи. А тэгээд хамгийн гол энэ ард байгаа усуудыг таах харж байгаа ийм хүмүүс. Тэгээд энүүгээр ингээд орцсон байгаа усууд ингээд одоо ингээд орох гээд байж байна.
Харин сансныг утгах юм бол хараа. Сансныг утгах юм бол зөндөөх монголчууд ирсэн байх тийм ээ. Зөндөө монголчууд. Аа хаа хоо хатаж юм шиг. Хүүхд чимрэл байна. Охин минь санаад байна. Ээж залан. Хүмүүс амирх нэмэгчиндээ монголчууд маань маш их байна. Амир одоо рокуд байна. Амир рокуд үстэ амхурлаа нэг дороо гэж байж байна. Каролин! Амир хасиад байна. Бас монгол рокуд энд амир их байдаг юм байна. Одоо энэ рок бас юм. Хүмүүс яаж гоё монгол амьдрал гэж харуул. See you.
санаагүй. Энэ тайц ямар гоё юм бэ? Байна. We need to get out here. Yeah. So what you see? Oh my God, it's Charlie. Yeah. Auto, we just checked again. Auto, how are you? Hollywood, you don't know what's going on. Yeah, this is the first time. Auto, Баярлалаа. 26 хоногтой байна. 26 хоногтой. Баяр үргэ. Баярлалаа. Баяр үргэн дээр. Баярлалаа. Хүмүүс, биш жамлаа чи манайхан дээр жамлаа чи энэ амар гоё хөрөн бас байсан те. Чи одоо ингээ бүгднгийн ингээ одоо үнгүү зөхөө байгуул нь штэ. Бүгд закад одоо хэлсэн. 8 хөрөн байна. Жамба зөхөн байна. Жамба жамба. Тэгээ манайхан бүгд захиал байгуул. Гэрээ санцаач юм уу таа? Аа. Монгол хаад тий хаа байх тий. Тийм байна. Тийм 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 тийм. Монгол хол амар санаж байсан харин сүүлийн тоног харин монгол хол ёстой бүм бүдүүлж. Оо тийм. Хэд тоног хоошор бууж ирсэн. Хоошор бууж ирсэн мах. Байцара байцара нэг юм их тадруулах хэрэгтэй. Яг тэгэхээр та нар маань Дэхүү хамтлагийн клипиг үзээд дөрөн гишүүнээр л төсөлжсэн байх. За тэгвэл аялын тогтол дээр авахтаа 8-ыг явж илээ. Тэгэд ямар ямар яг хин хин ямар ямар үүрэг гүцдэгдэг гэх мэтийг мэдхийх үсэг юм бол Википедиа руу ороод дээр нь бүх тайлбар нь байлээ шүү. Өглөө ч юм уу өдөр ч юм уу ирлээ. Автобус тоглоход ирлээ. Хөгжмөн оруулаа саунд чек хийлээ. Тэгээ нэг хэсэг амс хийлээ. Тоглолоо тоглолт услаа хөгжмөн ажиллаа. Гүнээрээ яг л кинон дээр гардаг шиг Монгол хамтлаг өөртөө ихлээр сайн байна уу баярлаа гэж хэлж яад хүмүүс өдөөс нь аа гэж орилж ингэж гар усгийг наавна гэдэг л амар гоё санаа. Дэлхийн хүмүүс юм биш үү таа камерыг халуурсан тодорхой байна. Дэлхийн хингэрч чинь тэр цолбор цохиод өснө үү? Ташуур. Ташуур аа. Морины сүлжсэн нөгөө ташуур гэдэг шүү дээ. Ямар гоё сонсгдэв бэ? Би өөрөөсөө нөгөө дашкаа чи одоо ингээ бүгдийнхээ баа дашкаа. Монгол шиг авьяа жижиг чин дууд чин даш тандаг гэж юм. Манай хамтлагийн продюсер бүх юм хийсэн. Энэ хувцсны санаа, энэ гутлын санаа, энэ бүх дууны шүлэг аа гэж. Бүгдийг юм тий. Бүгдийг. Өө, бас тэнцээс та саг гутл нь штэ. Бүс мөс тий та гоё юм аа хүмүүс. Гадаа амар л хүмүүс. Хамгийн харамсалтай нь монголчууд нь гадаа орчдохгүй билээ дууссан. Яг л нөө өөртөө төрүүлж аваагүй юм байна. Тийм тийм бид хоёр чинь мөр яасан шүү дээ. Зарагтаа хэлхэн гут нь шууд пүнг гэж баг ихний нас баха. Тайзных нь ард. Тайзных нь ард ингээд алтан тайзан дээр нь гараад ирлээ. Тийм. Тайзан дээр нь зогссон. За одоо тэгээд шивэдэд бол тоглолттой гоё боллоо тий. Шивэдэгаа Чамд яг өөрт чи ямар санагдав нэг юм. Одоо энэ мэдэхгүй шүү дээ. Тоглолт. Ани амар ярилцлага үүсэв. Тэгээ одоо дахиад 78 тоглолтоо төгсөн шүү дээ. Маргааш Норвег явна тий. Маргааш Норвег. Чи өнөөдөр шинэ Норвег яваад маргааш Норвег тоглолт. Тоглосон Toss Rock гэдэг тоглолттой байна. Юу шүү дээ амар хүлэрсэн биш тий. Хамт энэ ингээл хөлс гарцсан байгаа шүү манайхаа. Аа манайхаа ингээл Монгол улсыг дэлхийд таниулж яваа залуучууд бэ шүү. Одоо Дэхүү хамтлагийн юм болж юм өрөө. Танад зүгээр шүт. Тэгээд тэнд нөгөө талын бас тал монголчууд байна. Ац битэшд одоо олж байгаа маань. Монголчууд шүү. Шивэдүүд бас тэнд бас ингээд. Тийм гар ус манайд ч гэсэн нөгөө очоод одоо мерчендайз дээрээ зогсоод гар усгээ зураад яг ингээд яг юм. Бас энэ тоглолтын дараах бас нэг ажил болж байгаа шүү. Тийм. Тэгэхээр бас нэг өдөр хүлцэлэгч шүү. Тийм хүмүүс хийсэн. Тийм. Энд подолк цамцан дээр яг байсан байсан тийм. Тэгээд нэр энэ энүүгээр далимдуулаа хэлэхэд нэр сайн ингээ гарахад амар олон монголчууд үзэж чадахгүй гадаа нээсэн. Тэгээ манай монголчууд ерөөсөө дараа дараагийнх дээр дандаа хамгийн тулгаж иржээ. Зүгээр шууд онлайнаар шууд л авчээ. Гэхдээ бол нэг тийм харамсалтай юмнууд болоод өө за манайд орж ирсэн. Өө за за хэр ядарч дээ. Дажгүй. Дажгүй шүү. Монголчууд та бас гадны хүмүүст
гарын үсэг зурж байна. Өмнөдөөсний зарим юм байна. Аа зэт. Заас тэрийн бахархалтай хүмүүсээ бэрж тэтгэх юм. Бэрж тэтгэх. Манайх их үт юм шүү. Тэгээ юу нэг Европын холбоонд шивэд хамгийн их тийм. Ер нь бол нэг тийлийнх нь 30% монголчууд 70% гадаад байдаг. За баяр үргэлж. За ирсэн баярлаа. Тий. За. Баярлаа. Манай их хэр таарын багийн цай. За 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 таарын цай сохсоо. Таарын сохсоо. Хараа гээд сохсоо. За. А хэдэн бие аа. Хэдэн бие аа. А за. Төвшөө дөлгөө хэр гээд юм тийм. Алдарт гээд. За. За тэт тэт хийж авах юм байна. За. Тэт тэт гоо. Бэт гоо. Одоо би. Оо баярлаа. Зат ёо. Эсвэл зөндөө олон монголчууд ирж үзсэн бай, үзэж байна. Тэгээ баг Европын орнууд дотор хамгийн их монголчууд цугласан шивэд гэж магадгүй бол магадгүй гэж юу ярьж байна. Тэгээ арахгүй дээ хамгийн их монголчууд энд байдаг учраас тийм шүү дээ. Хамгийн чухал нь миний охин яасан. Охин маань тийм бас охиноо хэдэн цаг хүлээлгэснээр мэд чинь хараа. Хэд вэ? Чи юу н таа цаг уу? Тэн 4 цаг. 6 цаг 30. Oh my god. Ахмаа миний ах 20-р өнөгт ээж 6 цаг 30 минут. Тий, ховлоод байгаа. Ээж аваасаа хоол бай. Ховлоогүй шнь. Тэ гоё байлаа. Яарад гэлсчихгүй. Үнэхээр гоё байлаа. Ийм сайхан зүйлийг үзэх хөв тавлан нэрэ байдаг юм байна. Дээрээс нь хамгийн том хөв тавлан нь тий. Өнгөрсөн жил бидний хормыг зохион байгуулж байсан. Маш мундаг байсан жамбал маа. Дээхөө хамтдаа орчихсон. Шивээд ингэж дахиад уулзах юм байна. Амьдрал гэж үнэхээр баялаг юм байна.